Хүлээлийн хаамал дүүргийн 115 дугаар сургууль сурагчдаа ойролцоог сургууль шилжүүлэх хэмжээнд даацгэрчээ. Тус сургуульд өргөтгөл нэмж барихаар зураг төсөлт нь хийгдэж, төсөв нь батлагдсан ч тендерийн асуудлаас шалтгаалan өнөөдрийн хүртэл даац хэтрүүлэн хичээлж байгааг сургуулийн удирдлагууд хэлж байна. Танхимаар хичээлэх болсон үед нэг ангид байх сурагчдын тоо халдварын өндөр эрсдэлт дагуулж байгааг ч бичирлээ. Нийслэлийн хаамал дүүргийн 19-р хороонд байрлалтай ерөнхий боловсролын 115 дугаар дунд сургууль хүчин чадлаасаа 3 дахин хэтэрсэн даацаар сургалтын үйл ажиллагааг явуулж байна. Сар тахлын нөхцөл цахимаар болон 5-9-ийн зарчмаар хичээлэхэд анги танхимын хүрэлцээний асуудал нийслэлийн сургуулиудад тулгамдахгүй энэ асуудал мартагдаад байна юм. Гэвч ирэх даваа гаргаас 100% танхимаар хичээллэх болсноор 115 дугаар сургууль гэхэд нэг ангид 45-60 хүүхэд хичээлэхэр болж байна. Тус сургууль хамран сургах тойргийн хүүхдүүд нь багтах анги танхимгүйгээс ахлах ангийн хід хідэн бүлгээ өөр сургууль шилжүүлсэн нөхцөл байдлаар хичээлийн шин удирлаа эхэлж байна. Ер нь бол 640 хүүхдийн хүчин чадалтай юм байна. За одоо бол яг өнөөдрийн байдлаар 2731 хүүхд сурагч хичээлж байна. 3 жил дорхох хичээлж байна. А гэхдээ хичээснээр багшд төгөж байхгүй болсон, номын санж маань байхгүй болсон. А бас эхтэй эмхтэй технологи байхгүй. Ээ номын сан эдэр байхгүй учраас бид бүтэргийн танхим болгосон. Гэсэн хэдий болоч хүүхд хүрцэхгүй учраас боловсролын хилцэн одоо дэмжлэгтэйгээр 130 дугаар сургууль дээр 10 дугаар ингийн 3 бүлэг, 10 дугаар ингийн 3 бүлэг нийт 240 хүүхд мэн тийш хичээлж байна. Эцэг эхчүүд бас бухимдалтай байна. Өөрөө сургууль хүчин чадлын юмтэй. Тус сургууль зориултын цайны газар байхгүй бол мас хувцсны үлгүр хэсгээ цайны газрын зориултаар ашиглаж байна. Өргөтгөлийн барилга барихаар зураг төсвийн ажил хийгдэж 2020 оны улсын төсөвт 2 тэрбум төгрөг суулгачээ. Гэвч төрийн хүн сурталт тендерийн асуудлаас үүдэлтэй өнөө хүртэл барилгын ажил хийгдээгүй явж байгааг тус тайрго сонсон гишүүн хэлж байгаа маа. Улсын хурлын гишүүн амар төвш төвшин сургуулийн өргөтгөлийн барилгыг эрчимжүүлэхэд онцгой анхаарахаар боллоо. Энэ чуулган засварсан үед дөргийнхаа сургууль цэцэрлэгээр ер нь тойрч явъя гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ өнөөдөр 115 дугаар сургуулиар эхэлж байгаа л да. Нэг танхим 45-аас 60 хүүхэд тийм. За тэгээ ковидын үед бид нэр одоо тэгж яаж хүүхдүүдийг бөөндрүүлж болох уу? За хоёр дахь та боловсролын чанарын асуудал эргэж байгаа. За гурав дахь та энэ төгжрөл энэ 115 дугаар сургуулийн энэ зам бол алдартай. Өглөө бол 2-3 цаг бөглөрнө, орой бас бөглөрнө тийм. Нэг л орц гарцтай ийм зам байдаг. Гэтэл энэ хавьд өчнөө нийт одоо энэ хороо 64,000 оршин одоо ирээдүйн оршин суугчтай ийм хороо болцсон. За энэ бол ердөө ганцхан сургуулийн жишээ. Нийслэл мэт олон сургууль цэцэрлэг байгаам. Хаавал дүүргийн тухай төрийн өмчийн тодтолхолтой 20 сургууль, хувийн тодтолхолтой 25 сургууль сургуулийн үйл ажиллагааг явуулж байна. Үүнээс лаборатори 115 дугаар сургуультай ижил нөхцөлд ажиллаж өргөтгөл нэн шаардлагатай 4 сургууль байгааг дүүргийн боловсролын хэлтсээс мэдээ.